За бас локал зээл юм байна те. Гэхдээ энийг жоохон өөр маягаар цаашдаа ирнэ шийдэж болдгоо юм уу? Хувийн гэрчлийн оролцоо, хувийн компаниуд орох, хөрөнгө оруулалт хийх те тэр талаас нь хандж байгаа ийм байд юм уу байдгүй юм уу? За миний ойлгож байгаагаар төрөл баахан зээл аваад төрөл баахан юм хийгээд байна гэдэг. Тэгээд одоо найдвартай байдал нь ямар байгаа юм бэ? Хэрвээ төр хийж байгаа юм бол энэ суур үн болох энэ эрчим хүчний үн чи яагаад өсөж байгаа юм бэ? Ард иргэдийн амьдрал хүнд байхад л за дурын сайд нь гарч ирэл, дурын хүмүүс нь гарч ирэл хэлхийн, нэм нээлхийн. Тэгээ яагаад одоо тэр авилга хулгай те энэ юмтайгаа тэмцдэггүй юм? Тэр алдагталтайгаа тэмцдэггүй юм? Тэгсэн мөртлөө иргэд дээр ачааг өөрүүлээд ах юм. Ингэж л явж ирлээ. За миний мэдхийн тэр 4-р цэглэгээ станц дээр тэр турбины солиногээд $800 сая зээл авчил байсан. Тэгээ одоо энэ эрчим хүчний найдвартай байдал чи ямар байгаа юм бэ? За хувийн гэрчил одоо нэг хийж яагаад ганц нэг газрууд байгаа. Тэр досон сэнгэл энэ төр бол өөрийнхөө яг хувийн гэрчил хийж чадчих шиг байна. За энэ одоо бөөрөлжүүдийн станц яг хувийн гэрчил хийж байгаа юм уу? Тэр нийслэлийн бондоор хийж шít. Тэр төмөр замаас авсан мөнгөний зөрөөгөөр хийж шít. Тэр түрүүнд дурдагдаад байгаа тэр голомтоор дамжиж хаахан мөнгө угаадаг. Ийм юмнууд байна. Тэгээд эрчим хүчний үнийг зориуд цаанаасаа нэмдэг, тултна. Ард иргэд энэ чинь сөхөрж шít. Хэрэв улс энийгээ бариад төр хийж байгаа бол тэргээрээ явал та. Энэ үнэ хямдхан байлгал та. Уул манайх чин эрчим хүч импортлох экспортлж явах орно шүү дээ. За тэгээ 2 жил тэр дор чанд юм яриад яваад байсан. Хөрөнгө оруулалт орж ирж байгаа нэ тэрийгэл хаана байгаа тэр ч одоо. Нөгөө салхины сэргээгдэх эрчим хүчин тэр одоо сайхан болчлоо л гэдээсэн. Тэрийг хааж боогаад идэв юм уу яагаад идэв? Энэ юм чинь нэг л болохгүй шүү дээ. Арай өөр маягаар хандж байгаа, хариуцлага ярьж байгаа ийм юм байна уу? Эсвэл яахаа одоо энэ зээлийн хүү энэ бүх юмнуудаа дараа нь үнийг нэмж ард иргэд дээр өөрүүлэх үү? Тэр төртөө нийлсэн хэдэн нөхдүүдийн эрх ашигын үүднээс тэднийг ашигтай байлгах те ачааг одоо ингэж өөрүүлж явах уу? Өнгөрсөн он шиг захиргаан гэрэл нь одоо эргэжлүүд таслах уу? Ямар байх юм? Тэрийг нэг хэлчих хүн байна уу энд? За 2 номер төрийн нэрийн бичгийн дарга. За эрчим хүчний яамны төрийн нэрийн бичгийн дарга Ирүүлзээ Ганбат гишүүний асуултанд хариулъя. 2025 оны гүйцэтгэлээр захиргаа эрчим хүчний өртгийн одоо бүтцийг авч үзвэл одоо нийт одоо их усрын өртгөн 192 төгрөг, дамжуулах түгээх зардал 92 төгрөг байгаа. Өөрөөр хэлбэл нэг захиргааны өртөг 284 төгрөгөөр үйлдвэрлэгч гарч байна. За үүнийг борлуулж хэрэглэгчд борлуулж байгаа тариф дунджаар 279 төгрөг байгаа. За дулааны эрчим хүчний өртөг болохоор үйлдвэрлэлийн өртөг нь 1 гекал цаг нь 32,000 төгрөг, дамжуул түгээлт зардал нь 20,000 төгрөг, шугамын алдагдал 12,000 гээд нийтдээ 64,000 төгрөгөөр 1 гекал цаг дулаан хэрэглэгчд очиж байгаа. Борлуулж байгаа дундад өртөг 35,000 төгрөг байгаа. Тэгэхээр үн өртөг бол 2024 оны 11 сард зөвхөн захиргааны тарифыг өртөгтөнд өхүүлэх ийм шийдвэр гарсан. Дулааны тариф бол 25 оны 7 сараас нэмэгдэнэ гэсэн энэ асуудал бол хэрэгжээгүй. 24 оны 11 сараас хойш ямар нэг эрчим хүчний үн тариф бол нэмэгдээгүй байгаа. За досон цэнгэлийн бөөрөлжүүдийн гээд хувийн хвшлийн захиргааны станцууд одоо эрчим хүчний салбарт хувийн хөрөнгө оруулалтаар ашиглалтанд орж ирж байна. Хувийн станцууд бол яг зах зээлийнх нь өртгөөр эрчим хүчний сүлжээд бүтээгдэхүүнээ буюу захиргаанаа нийлүүлж байгаа. Тэгэхээр энэ одоо шинээр орж байгаа хувийн хвшлийн станцуудыг одоо энэ бодит өртгөөр нь худалдаж аваад ингээд явбал 26 оны гүйцэтгэлээр урьдчилан тооцоогоор захиргааны өртөг бол 323 төгрөг болохоор тооцоол байна. Тэгэхээр гол одоо энэ хувийн хвшлийн хөрөнгө оруулалтуудаа бол дэмжихийн тулд бид нар бодит өртгөөр нь бол худалдаж авах шаардлагатай хэрэглэгчийн үн тарифыг бол зах зээлийнх нь энэ өртөгт бол нийцүүлэх бодит хэрэгцээ шаардлага байгаа. Эрчим хүчний салбарт
одоо 2026 оны 1-р улирал гэхэд бол богино хугацаанд үр төлбөр бол 600 тэрбум төгрөг болцсон компаниудаар санхүүгийн бодит хүндрэлүүд бол үүсчихсэн байгаа. Тийм бодит байдал бол юм байна.